Тийшээ тэрэлжин шувууд очиж амарсан. Тэгээд надаа нэг жоохон хувь өгөхгүй да, тэрүүгээр нь ёндоогоо үзсэн. Тэгэл болоо. Ёндоо үзсэн гэдэг чинь юу гэсэн үг юм бэ? Миний дүү эхлээд нэг давхраагаа янзлуулж төхөө. Сайн байна уу, шинэ өдрийн мэнд, танаас тодруулган мэдээлэл авах гэсэн юм аа. Сошиал болсон таны сая тарсан нэг одоо зөв бус үг хэллэг хэрэглэж хэн нэг дарамтлж байгаа. Байна уу, байна уу? Аа за, яг одоо очиж байна. За, инх маа энийг аваарай. Гişүн таас тодруулган мэдээлэл авчиж төхөө та хариу өгч. За, байж байгаарай. Та тэгэхдээ хүнийг ингэж та утсаар яриагүй очиж байна амар. Тий. Гişүн та утсаар яриагүй байж яагаад ингэж За, байж. Таны мөнгийг хаанаас эхлэлтэй юм? Та их хэмжээний мөнгө танд яригдж байгаа шүү дээ, 18 тэрбум, тийм ээ. Энэ ёндоо гэж яг юу гэсэн үг юм бэ? Та тэгээд энэ эмэгтэйг та бол маш ихээр доромжилдог ба цаашлаад хүчирхийлэн үйлддэг байрын шинж чанартай байгаад байна шүү дээ. Энэ талаар та нэг тодруулган мэдээлэл хэрэглээ. Та энэ хиймэл таамартай хүүгэнгээ та ингээд тусгай доромжилж л та. Энэ чинь шууд дахин дахин хэлээд. Илт ингээд давуу ингээд та хүчирхийлдэгээ та өмгөөлөд байгаа юм уу? Та хүчирхийлүүлдэг. За, энэ яах вэ? Энэ юу манай хамаатны дүү байгаа юм. Багасаа ингэж харьцаад сурцсан. Яг хөө тэрэн дээр бол би Монголынхаа ард түмнээс хүлцэл өчье. Ерөнхийдөө бол те бид нарыг багаас маань ээж маань тэгэл одоо юу гэдэг чи хурлаашаа чи чацга минь энэ тэр гэл тэр харьцаагаа бол харьцчихж байгаа юм заа юу. Та тэгэхдээ гişүнэ та энэ их хэмжээний мөнгөн дээр та яг хаанаас эхэлтэйг нь хэлэхгүй. Таны мөнгөний их үүсвэр яг хаанаас эхэлтэй юм бэ? Аль на микэн дээр чи ингээд шалганаа дуугарч байна юм. Ерөөсө мөнгөний эх үүсвэр гэдэг юм тэр 18хан тэрбумаас чи одоо яах вэ, тэр чи нэг ёндооны нэг хэдхэн төгрөг байгаа штэ. Тэрэн дээр одоо нэг тийм их юм байхгүй миний дөө. За. Энэ чинь 18 тэрбум чинь маш их хэмжээний мөнгө штэ. Монгол одоо иргэдийн хувьд бол аягүй асар их хэмжээний мөнгө байхгүй. Та энэгээр тоглолцоод юу ч болоогүй юм шиг ингээд байж бас болохгүй штэ. Таны мөнгөний эх үүсвэр яг хаанаас байгаа чинь тодорхойгүй байна. Та тодорхой мэдээлэл өгөхгүй байна л да. Миний дүү эхлээд нэг давхраагаа янзлуулж төхөө. Тэгчээд эгч дээрээ хүрээд. Чи та ер нь мөрөөдөд тоглодог юм бэ? Тоглодог. Аа. Тэгээд тоглосон. Улсын мөнгөөр тоглоогүй те. А төсвийн мөнгөөр бол тоглоогүй. За. За, баярлалаа. Та энэ хүнтэй аягүй зөв бус үг хэллэг хэрэглэж харьцаж байна. Та юу н одоо зөв бус байгаад байгаа юм? Та гэ гэдэг хараалын одоо доромж үг те, та энэ хүүгийн түрүүнээс хойш хиймэл хамартай гэж хэллээ. Та маань ингээ маш их ингээд одоо үг хэлээр доромжилж хараач те, наадах чи угаасаа хиймэл байгаа ч те, наадах чи 1xBet тоглоод ёндооны мөнгөөр ихчээ би нэг хамар хийлэгчийг гуйгаад байхаар нь хийлгэчихсэн. Тэгээд үнэнээ л хэллээ штэ, одоо хороо ертөнц тийм үстэй.